гүйцэтгэх засаглал маань төрийн үйлчлэгийг иргэдэд хүргэх гол үүрэг ерөөсөө тэднэр дээр байж байгаа. А гэтэл өнөөдөр төрийн үйлчлэгийг иргэдэд хүргэхээр тангараг өргөөд төрийн өргөсөн төрийн албан тушаалтнууд маань уг нь бол төрийн үйлчлэгийг иргэдэд хүргэж байгаа үйлчлэгч нар багхгүй юу? Гэтэл эсрэгээрээ болцсон. Иргэд маань төрийн үйлчлэгийг тэр төрийн албан хаагчдаас авах гэж зүгээр тентнээс гуйсан, дүүсэн, царайчилсан. За тэгээд нэг тийм зөвсөн артын болцсон шүү дээ. Энэ ерөөсө засагдхааргүй харагдаж байна эндээс харахаар. Уг нь бол иргэд хаан байгаад тийм ээ. А тэгээд нөгөө үйлчилж байгаа тэд нар маань жинхэнэ үйлчилж байгаа юм шиг үйлчлэх ёстой. Энэ хариуцлагыг бий болгож өгөх ёстой юм байхгүй юу? Одоо жишээ одоо энэ 4 жилийн хугацаанд би төрийн төшөө болсон байхдаа юу харж байна вэ гэхээр сумын засаг дарга, аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч нар, сумын иргэдийн хурлын төлөөлөгч нар, сумын засаг дарга нар, сургуулийн захирлууд гэл үнэндээ гайхчихаа. Яг эднэр энэ 4 жилийн хугацаанд яадаг юм байна вэ гэхээр бид нар гадаад явах гэж байгаамаа. Хөө их хурлын гишүүн ээ. Сайн сайн төгөрөг өгчихгүй. 3 хоног бид нар гадаад зугаалах гэж байгаа. Таныг энэ удаад энэ дэмжиж сайн төгөрөг өгөхгүй бол одоо таныг дараагийнх дэмжихгүй шүү. Бид нар дэмжихгүй та нар та унаа шүү. Тэгэхээр би гайхдаг байхгүй. Гэхдээ та нар чинь иргэдэд төрийн үйлчлэгийг хүргнэ гэж тангараг өргөцсөн хүмүүс. Тэгээд төр өөрсдөө зөвшөөрөө тангараг өргөөд энэ төрийн үйлчлэгийг иргэдэд хүргэх гэж байгаа. Тэгсэн мөртөө төрийн төшөөгөөс сайн сайн төгөргийн одоо авилга нэгч байгаа юм чинь та нар иргэдэд бол тэгэхэд яаж төрийн үйлчлэгийг хүргэдэг юм бэ? Энэ ч над дөрөөсө сэтгэлд буухгүй юм гээд би урдаас нь хэлчихдээ юм аа. Энэ одоо бүр нийтлэг болсон шүү дээ. Одоо хөдөө орон нутагт ерөөсө хөө наадах чинь бидний урдаас шууд ингэж шулуухан хэлдэг шүү дээ. Тэгэхээр ерөөсө багийн одоо юг сумын дарга нар тэр удирдах халбан тушаалтнууд гадаадд явхад энэ бидэгт гэшүү урдаас шууд ингэж хэлдэг. Та нар яхаар авилга авах гэж хэлдгийг гээд одоо тийм байдлаар хандадаг аахгүй. Гэхдээ би энийг засах гэж хэлж байгаа юм. Яагаад нийтлэг ийм байх хэрэгтэй юм бэ? Тэгэхээр яаж иргэд маань төрөөсө төрийн үйлчлэгийг одоо чирээдлгүй авч чадах юм бэ? Ийм удирдлагатай байхад төрийн үйлчлэгийг иргэдэд хүргэнсэн тангараг өргсөн нөгөө төрийн албан тушаалтнууд маань юу иргэдээс үтгий хэл төрийн төшөөдөөс авилга нэгч байгаа юм чинь. Тэгэхээр энэ тогтцоог энэгээр засаж өгөхгүй юм бол энэ үнэхээр иргэдийн төрдөө итгэх итгэл бүр алдраа зүйлдээ бүхэнцэх хэмжээнд очисон энэ нөхцөл байдал арилахгүй шүү. Энэгээр арилахааргүй харагдаж байна. Нөгөө л байдаг тогтолцоонд байж байна. Уг нь бол одоо чинь гадаадд жишээ нь эмнэлгийн үйлчлэгээр аваад явж байгаа ч Солонгост. Гэхдээ тэр эмчтэй бүр талархаад ингээд гэхдээ эмчтэй нэг зүгээр л нутгийн одоо ингээд зүгээр ин жижигхэн гарын сүвнэр бидэг өгсөн юм гэж болохгүй. Үйлчлүүлэгчтэй эмч хамт кофе ч ууж болохгүй. Эн чинь бүр хуулиар хориотой байдیں۔